өдрийн мэндийг хүргэе. За, мөн адил утахгүй болох их хөрсөн баярын мэндийг урьдчилан дэвшүүлье. За, баярлалаа. За, юуны өмнө энэхүү гоо цэцгийн маглааг маань танд илгээсэн. За. За, тэгээд энэхүү тортыг. За. За, энэхүү амттан хамт илгээсэн. Миний өдөр босч байгаа. За, энэ амттан илгээсэн. За, үүн дотор ийм гоё захиа таныг маань хаягдлан ирсэн. За. Энэ захиа бол маш гоё том хүндлэл хайрыг шингэсэн захиа байсан. За. Жохон судлах уу? Телевизээс. Миний телевизээс шууд Шууд чаддаг уу? унтраач юм уу? Түр унтраач. Бүр сулчих. Аа. За, тэгээд энэхүү захиа нь болохоор хайртай дүү буян үлцгийг бас. За. Гэсэн байна. За, тэгээд Аа, за. сайхан хүндтэй эгчийг би баярлуулъя гэд энэхүү гой загтлыг илгээж байгаамаа гэсэн энэхүү захиаг би танд уншаад байна. Миний хайртай эгч үлзий баярт гэж хариулсан байна. Ээж ах хоёртоо амьд сэрүүн байхад нь өгч чадаагүй хайр халамж, хэлж амжаагүй сайхан үгсээ би одоо л үлдсэн ганц эгчтэй зориулж явдаг юм шүү, эгчээ. Амьдралд минь түшиг олж, дэрэгд минь үргэлж байдаг таныгаа харахаар заримдаа ээжигээ, заримдаа ахыгаа маш их л сандаг юм. Тийм болохоор та миний хувьд зүгээр нэг эгч биш. Амьдралын минь хамгийн нандин хүн юм шүү, эгчээ. Хэлж чаддгүй ч дотроо би таньда хязгааргүй ихээр хайртай, бас эгчийгээ маш их хүндэлж явахыг л хичээдэг юм. Таны минь инээмсэглэл намайг тайвшруулж, таны минь байгаа бүхэн надад хүчийг өгдөг юм. Өнгөрсөн дамжиж хийж чадаагүй бүхнээ одоо танд зориулахыг л дүүн хүсдэг юм. Игчээ, та минь үргэлж жаргалтай, эрүүл энхэл байх чухал юм шүү. Таны нөмөрт дүүн өөрийгөө хизээж ганцаардаггүй гэж гэдгийг мэдэрдэг юм аа. Насан туршдаа таныгаа хайрлаж түшиж явах болно, дүүн. Таньдаа хязгааргүй ихээр хайртай шүү, миний эгчээ. Хүндэтгсэн дүү буян үлзийгөөс гэд. За, ийм гоё хүндтэй загтал маань таныг маань хаяглан ирсэн байгаа. За, баярлалаа. За, тэгэхээр та манаас хайртай дүүдээ яг одоо энэ хүн хийж байгаа бичлэгээрээ дамжуулан бас хэлж амжаагүй, бас хэлж чаддаггүй тий. Тэдгээр сайхан өксүүдээ бас энэ хүү гоё бичлэгээрээ дамжуулан хэлэх боломжтой байгаа. Дүүдээс маш их хайртай. Ганц охин дүүтэй. Бусд нь дандаа ирч хүлээдэг. Манай ах нар, дүү нар дандаа ирч хүлээдэг. Ээжээсээ миний ээж ээжээсээ ганц охин нь байдаг байсан. Тэгээд одоо би хоёул болж гарч ирсэнтэй маш их баярлж байдаг. Тэгээд би ганцаарддаггүй охин дүүтэй гэж бодож байдаг. Дүүдээ маш их баярлалаа. Эрүүл саруул байгаарай л гэж хүсье. Хайртай шүү л. Хүүхдүүд нь бас сайхан дүү нар байгаа. Баярлалаа л гэж хэлье. За, тэгээд таньдаа олдон сайхан дүү гэх нь гэр бүлд. За, тэгээд таны маань таньдаг бүхий л сайхан хүмүүст энэ хороо ертөнцийн аз жаргал баяр баясгал Аа, баярлалаа. хүмүүн болгон тохиолдог тэр сайхан зүйлс өдөр болгон цаг хугацаа тутамд сайхан дүүрэн бэлхэж явах болтугай. За, баярлалаа. За, баярлалаа. Ажил өндөр амжилт хүсье. Дандаа хүн баярлуулж явдаг. Холыг ойртуулж тэгж явдагт маш их хэрэлдэг шиг. Аа, за, баярлалаа. За, эрүүл энхийг хүсье. За, баярлалаа. За.